Бүгд найрамдах Чех улсын парламентийн доод тайхмын өргөдөл хүний эрхийн байнгын хорооны гишүүд 2017 оны 4-р сарын 17-ноос 22-ны өдрүүдэд Монгол улсад ажлын ажил хийж байгаа ч. Энэ хүрээндээ өнөөдөр Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлагийн дарга эрдэнэт аймгийн засаг даргаын үйлдвэрлэл дэд бүтэц хууль эрх зүйн асуудал хариуцсан орлогч Гамбол болон бусад удирдлагуудтай хүн сэтгэлийн дахин дуулж хэлээ. Уг альчлын гол зорилго нь Дархуул аймагт Чехийн компаниудаас сэргэжүүлж байгаа төслүүдийн үйл ажиллагаатай танилцаж цаашид төслөө үргэлжүүлэх талаар харилцан санал солилцох зорилготой ажээ. Бүгд найрамдах Чех улсын парламентийн төлөөлөгчид Улаанбаатар хотод улсын их хурлын урилгаар хүрэлцэн ирсэн бөгөөд Дархан хотыг үзэх боломж олцсон бид бүгд аштай байна. Өнөөдөр аймгийн удирдлагуудтай уулзаж хамтран хэрэгжүүлж байгаа олон төсөл хөтөлбөр Дархан уул аймагт байгааг сонсоход таатай байна. Чех улс Монгол улс хоорондын хамтын ажиллагаа олон жилийн түүхтэй. Цаашдаа эдгээр төслүүдээс гадна өөр төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд тусалцаа үзүүлэхэд бэлэн байна. Тухайлбал хүүхэд хүмүүжүүлэх мөн боловсролын салбарт төлхөө анхаарч ажиллах хүсэлтэй байгаагаа бид өнөөдрийн уулзалтын үеэр илэрхийллээ. Бүгд найрамдах Чех улсын хөгжлийн агентлийн санхүүжилтэр манай аймагт Дархан цэмийн үйлдвэр, Бохор ус цэвэрлэх орчин үеийн байгууламж, нэг дэлхийн нэг сургууль, эрүүл мэндийн сургалтыг өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн бол Дархан хотод хоньны носоор барилгын материал хийх төсөл, Монгол Чех бизнес эрхлэгчдийн уулзалтыг хамтран явуулсан бол 2015 оноос эхлэн Монгол орны айн болон орон нутгийн айн модны гений сангийн хөгжил төслийг Домогч Чарингол компанитай хамтран хэрэгжүүлж байгаа юм байна. Тус төсөл хэрэгцснээр айн хөгжил менежмент шаардагдах багаж болон онцгой гений чанартай айн талбайг тарьж, үрсэлгээ, суулгац, хамгаалалт зэрэг багтаасан тарилтын цогц аргатай болж байгаагаараа давуу талтай юм а. Энэ төслийн гол үр дүн нь бол манай одоо улсад төдийгүй одоо дэлхийн нийтэд үнэхээр тулгамдаад байгаа тийм сүржилт, экологийн тэнцвэрт байдал алдагдж байгаа энэ одоо улсад одоо Монголын энэ хөгжил чихэн одоо бүсэлдэхүй тусламж хэрэгжиж байгаа мэдж байгаа маа. За манай төсөл бол одоо энэ жил 3 дахь жилдээ орж байгаа. За бид нар бол Чех улсын айн одоо аж ахуй техник технологийн одоо шинэ төвшөлт технологиг одоо нэвтрүүлж байгаа. Энэ нь бол бүртгэлтэй тарьцаар одоо ажилт хийх. За жилд бол 100 мянган бүртгэлтэй тарьц өндөрлөгдөж байна юм аа. За энэ нь бол манай бидний одоо хийжсэн арга туршлагаас одоо хамаагүй үр дүүтэй тарьцны одоо үндэсний систем хамгаалагдсан ийм одоо амьдралтын хувь одоо 100% байх ийм одоо амжилттай ажил хөдөлгөөний сэргээлтийн ажлыг одоо шинэ одоо төвшөлт тийм ийм одоо амжилттай төрлийн гол ажлууд болж амжилттай ирж байна. Бүгд найрамдах Чех улсын парламентийн доод тайхмын өргөдөл хүний эрхийн байнгын хорооны гишүүд манай аймагт хэрэгдсэн төсөл хөтөлбөрийн явцын талаарх мэдээллийг сонсож цаашид мод боловсруулах үйлдвэр боловсролын салбарт төлхөө анхаарч ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Анхны материалуудаа үржүүлгүүдээ бол 80 мянган орчим өршлөгүүд хийсэн байж байгаа. Ингээд энийгээ ойн сандаа нийлүүлсэн. За энэ дээр төшөглөөд бид нар ойн нөхрлүүд байж байгаа. Ойн нөхрлүүдээ энэ орчин үеийн менежментийн чиглэлээр сургалтад зохион байгуулах хээрийн сургалтын төвийг байгуулсан. Энэ дээр бол Чехийн тусламжаар мөн тухайн одоо Домогч Чарингол байгаль орчин яамны хамтарсан санхүүжлэлээр тийм томоохон сургалтын төвийг байгуулсан байж байгаа. Энэ сургалтын төвөөс хаш нь бэхжүүлэгч хэрэглэлээр одоо Чех улсын элчин сайдын яамнаас бол бас төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа 47 сая төгрөгөөр бол нарны зайн одоо жижиг одоо үйлдвэрийг байгуулж байгаа. Энэ нь бол одоо эрчим хүч харангах юм томоохон ажил болно. Цааш нь өдөр Чех улстай хамтраад мөн боловсролын чиглэлээр энэ хүүхдүүд хүмүүнлэгийн чиглэлээр одоо хэрхэн ажиллаж болох вэ? Мөн цаашдаа бол одоо бас бизнес эрхлэгчдийг дэмжих чиглэлээр ямар одоо ажлуудыг хийж болох вэ? Тэр санал солилцлоо. Тэгээ энэ сануудаа бид нар бас тодорхой өвчин сануудаа бол элчин сайдын яамаар дамжуулаж парламентийн бүлэгт одоо энэ саяны одоо нийгмийн бодлогын бүлэгт явуулъя. Ялангуяа хүүхдийн эрхийн асуудлаар сайн хэлээд байгаа. Хүүхдэд одоо ерөнхий боловсрол сургуулиудад мэдлэг олох асуудлаар энэ халамжийн одоо шаардлагатай байгаа зорилт бүлгийн хүүхдүүдэд мэдлэг одоо халамж өгөх хэрэгтэй цаашд нь хамтарч ажиллая. Тэгээ бид нар бол яг энэ жилийн хувьд тэр ойн модны төсөл манд дуусч байгаа. Монгол орны ойн модны генийн сангийн хөгжлөсөн төсөл байж байгаа. Энэ төсөл манд энэ жил дуусч байгаа юм. Тэгэхээр энэ төслийг цаашд нь хэрэгжүүлж ажил өргөжлөн хэрэгжүүлэх чиглэлээр бид нар сануудаа төвшүүлээд байна.